Зохиолч Соёрхын Пүрвсүрэн харуул өгүүлэг Синжи хэмээх Нангад нутгийн өвгөн дахиад онгодох цагаар яаран босож эрт цагийн хуучин байшингийнхаа өндөр босготой модон хаалгыг зөөлөн түлхэж гараад салхи бороо хүний хөлөөр элэгдсэн боржин чулуун шатны давжаа уруудан алгасаар догшин урсгалт голын хуучин модон гүүрэн дээр ирж өөрийн шаргал гэгээг ховсорох мэт урд амьсгал татан өнөртний уламжилт амьсгал арвитгах цэцэг гүнг дасгалыг ажуухан хээж бараад гүүрний түшлэг налан баруун хойд зүг ширтэн удаан зогсдог билээ. Цөөлн нь хатуугаан дийлэх ясан байвчиг зөвхөн цаг хугацааны нэдрүүлгээр орчлон элэгддэг учиртай. Өглөө ороогүй нааш цааш цовх олон хөлийн аясаар энэ муу гүр хэдэн жудаа цоморч хичнээн жудаа засч тордовдоо. Цагийн салхинд ганцсан хөгс саарл тоосхон байшингууд буддийн сүмэн вааран дээвэртэй тэр хэдэн дуган өвс ногоон дарагцсан явган зам хаврын хаврт хамгийн түрүүнд нь навчилдаг өвгөн тоор өглөө бүр мэндэлдэг ян овх дэмгэн ирж буцах тоолон өвгөн намайг эмтэлж буцааж нөхсөөр хорвоотой аргамжсан миний удмын хэлхээ бүгд энэ суурингийн түүхийг бичиж байна. Хэмээн бодож зогсох өвгөн хэдэн настайгаа мартсан билээ. Үнэндээ ч өөрийнхөө насыг тоолж үзсэнгүй. Бас түүнээс хэн ч асууж байсангүй. Лавтая 200 дамжсан түүхийн шаргал хуудсыг өвгөн мэдэх билээ. Өвөө, та яагаад өглөө бүр хойд зүг хар зогсдөг юм бэ? Гэж шалгаадаг байсан жаал охиныхон толгойг илбэж бурхадын явсан замыг харж угаа юм аа. Хэзээ нэг өдөр бурхад эргэж морилвоос тос чамжилгүй ёсалдхаас айж байна. Хэмээн шивнж хэлнэ. Синжи өвгний 6 дахь үеийн түүчээ энэ жахан охиноос өөр үрээч ах дүү түнд үлдсэнгүй. Өвөө, ямар бурхад таныг орхиод явчихсан юм бэ? Та тэр бурхандаа гомддоггүй гэж асуугаад сониуч хар нүдээр ширтэх жаал охиндон юу гэж хариулахаа бодож хэсэг суугаад тэр бурхтыг би хараагүй. Миний өвөг эцгийн үеийн түүх эргэж иртэл энэ гүрийг сахин хамгаалж байх зарилэгтай он удаан жил сууж байна гэж шүүрсалдан. Охин байн лавлаж өвгөнч энэлүгэн давтаж хэлсээр охин өсч далжигүүр гүйцсэн хараацай шиг нисч одоод 3 жил өнгөрсөн билээ. Саншил ёсоор энэ өглөө гүүрэн дээрээ зогсоод өрн салхи сэвэлзэх умар зүг ширтэн эцэн дээдэс баатар жанжид минь сахин хамгаалах зарилэгтай гүүр тань хан мэт бэх хад мэт хатуу хэвээр хэм байна. Дээдэс та бүхэн минь эргэн эрж өвгөн намайг харуулын хүн далбнаас чөлөөлж өхийг боол би гуйн мөргөй хэмээн өдөр бүр хэлж зансан үгэн тарны мэт залбирч хэлээд тосгоныхон зүг хараа талбилаа. Зя яна ухтавхай гараад ирлээ. Өнөөдөр аваа хөнгө алхаж байх шив дөнгөж ирээдхэн настайч намрын навчиг хорч хийжээ хөөх юм. Бүсгүй хүний залуунаас гоцсөглөн богинох юм да. Эцэг яна ухтынх нь хүүхэд насыг мэдэн бэм. Будааны тариалан дундуур ногтруутай хөөцөлдсөн хөл нүцгэн жаал нэг л мэтгэд өсч торнон сүрэнген данжаад ван овхтын охин үртээ урагдлаж энэ яна ухайг төрүүлсэн. Ян өсч торнон өөрийн ихээс энэ үдсгэлэнтэй бүсүгэ болсон. Гоо үдсгэлэн гэгч нарны цагаан хялма намрын тэнгэр татсан үүлэн солонго шиг үзэгтэй дөнгөрдөг нь гачлантай. Насны эрхэнд ухаан санаа наригсан уймра чагунц намайг өөртөгөн үеч чадсуу хэмээн итгэж яваа та хөөрхөө.
Орчлонгийн төмөн нуглаа. Онцгой мэт бомон учрал зовлон жаргал ээлжилсэн хүний амьдралын онцгой мэдэн нууцыг эргэж бодох харахгүй таагмарчдаг нь хүмүүний арын шин. Тоорын цэцэрлэгт намайг хүлээж тоолшгүй ододын дор хүүхэн насаа надад дэвсэж өгөхдөн янавхтавха 16хан настай байсан та. Намайг аваад хашаан чамаагүй яваач гэж нулимс мэлмрүүлэн гуйсаар Жан овогтын гэрд очисон доо хөөрх юм. Жан овогт тэр хүн өнөөдөр бусдын ладил нартын тоосон булагдаж сэтгэлийн булаг ян авха сонгорын цоор шиг ганцаараа өтөллөө. Ганцаардал гансарл дунд гэртэж үлдсэн насаан бэлбсэн эмийн ёсоор цор ганцаараа көвөрдөж явна. Өглөө бүр намайг тосч мэнд мэдээдэл өдөш бүр аяг халуун будаа ганц жүнц хараар хөргөж ирээдэл. Нэгэн өдрийнх нь ажил дуусч нар сарны урсгалыг хэлхэж явсаар нүдний өмнө өтөл насанд өмчлөлөө хөөрх юм. Бэхэн нүгэлтэй хүн. Эр хүний харцны булангар тусаагүй охин хонгор бий цогцсын сарны мөнгөн урсгал дунд цуу татан урж байхтан орчлонгийн үнцнийг дэнсэлж үзээгүй юм. Жан овогтын инжир эцэг маань баярхад суун. Харин би онгон бий охин сэтгэлэн танд дэлгэж хожимын олон өдрийн зовлонгийн амтанд цатгалдах мянган шөнийн нулимсан хэлхийг чиний бүтээсэн гэгэн дурсамжаар хэлхэж амьдрнаа гэж хэлээд л бүсэн тайлж хэнгэр задгаалсан чэвэлт эмдэ хэмээн өхөөрдөнгүй өглээд бушилсан инэвхэлсээр дахин сарвжлан харах үед саарл хүрээ татсан зуун нүдний хардсанд нь болжмрын дал шиг нууцхан омгөрхөл жирвс хийгээд нисэн одлоо. Сэнжи өвгөн шонтгор мөрөн атгалан хоёр шууган зөөлөн цохилсоор чулуу бүхний нүдэлсэн явган жимээр ажуухан алхсаар харж явах үед нь уулын уруу морилдсан бүдэг замаар ууха хадаасан олон хүний хашгиран машин тэрэгний өмхий самхаа үнэр ханга тавьсаар тосгонд нь орж ирлээ. Эрсэн тоссон залуусын дунд хүзүүндэн улаан бүж зүүсэн жаал охин нь харагдав. Өвгөн харсан жаал охин нь гүйж ирээд л "Өвөө, яг одоо таны гүрийг дэлбэлж өргөн зам засаад манай тосгонд том уурхай нээх болсон. Та хизээж хараагүй бурхтад итгэх хэрэггүй. Харин цоо шин хөгжил дэвшилд итгээрэй" гэж хашгираад гүйж одлоо. Өвгөний тархин дундуур аянга нэргэгшгэл болов. Болохгүй. Өвгдээ цэмэн захиж үлдээсэн гүрийг бүүн нураа. Би энэ гүрний үе дамжсан сахиул гэж хашгирсаар буцаж гүйлээ. Олон жил хичээн үйлдсэн цигүнг дасгал нь хэрэг болж хөөрн дэгдэх мэт гүйсээр гүүрэн дээрээ гараад энэ гүрийг сахин хамгаалж бай гэж мөнх тэнгэрийн харьяат хөх Монголын эзэн дээдэс Баатар Жанжид маань зарлиг буулган миний буурал эцэг Нахун Баатрыг тохон томилсэм эзэн дээдэс буц жирэх хүртэл гурван үеэрэн манажгаа энэ гүрийг нурааж болохгүй хэмээн хашгирах үед тэнгэр нурсан мэт ихэд уунэр хийж газар цөмөрсөн мэт шороотоос манаран бослоо. Тэнгэр багандсан тоосон дунд зүгжиггүй хөөрсөн өвгний чихэнд дэлхийн дадиг чичрүүлсэн Монгол даждын уухаа хадаж хөхөмдөг талыг хотолстол давхилдах чирэг мордын ган туран чимээ хангинж байлаа.